энд сууж байгаа зочтой хүмүүсээ танилцуулъя. За миний би Монголын Хуульчдын холбооны ерөнхийлөгч Гунан. За миний баруун гар талаас Монголын Хуульчдын холбооны Улчин дүрм ёсцон асуудал хариуцсан хорооны тэргүүн Баасан Жав өмгөөлөгч байна. За өөр баруун гар талд нь хуулийн сургуулийн магадлалын эдгэмш хорооны тэргүүн Мөнх сайхан доктор. За миний зүүн гар талд Монголын Хуульчдын холбооны өмгөөлөгчдийн хороо хариуцсан тэргүүн Төвшин Тамир өмгөөлөгч гэж хүрэлцээрээ сууж байна. За өнөөдрийн бидний гол зорилго бол та бүхэн мэдж байгаа 6 сарын 19-ний өдөр Монголын Хуульчдын холбооноос 2 дахь жилдээ уламжлал болгон Хуульчдын форум гэдэг арга хэмжээг бол зохион байгуулсан. За энэхүү форум нь бол одоо Хуульчдын цуглардаг, Хуульчдын үзэл бодлоо нэгтгэдэг нийгэм болон иргэдэд тулгарч байгаа тодорхой асуудлуудаар мэргэжлийн түвшинд хэлэлцүүлэг өрнүүлж тэдгээр асуудлуудыг хэрхэн шийдвэрлэх арга зам гаргалгаа шийдлийг бид нэр одоо санал болгож холбогдох шийдвэр гаргагч хууль тогтоогч нарт бол хөргүүлэх одоо энэ хуульчдын эндэрн болдог ийм одоо арга хэмжээ байгаа. За энэ форумаас бид нэр зөвлөмж гаргана. Энэ зөвлөмжийг та бүхэнд танилцуулна гэсний дагуу бол өнөөдрийн энэ одоо хурлыг хийж зөвлөмжийг албан ёсоор олон нийтэд танилцуулж байна. Танилцуулах арга хэмжээг хийж байна. За энэ жилийн форумын хувьд бол 400 гаруй хуульч оролцсон. 50 гаруй хуульч эрдэмтэд бол хэлэлцүүлэгчээр оролцсон. За орон нутгийн хуульчдыг бас оролцуулсан. Мөн дээрээс нь гадаад улсын элчин сайдын яамдын төлөөлөл, гадаад улсын хөгжлийн байгууллагуудын одоо төлөөллийг оролцуулж бас гадны туршлагыг бас хуваалцсан, туршлагыг бас сонссон ийм одоо арга хэмжээний зохион байгуулалт бол онцлогтой болсон. За форумын тухайд доктортой хөгжлийн зорилтууд хуульчдын оролцоо гэсэн уриандаар бол энэ жилийнх зохион байгуулагдсан байгаа. Өөрөөр хэлбэл альва улсын доктортой хөгжил болвол доктортой бодлого, доктортой эрх зүйн орчноос ихээхэн хамаардаг. За энд бол хуульчдын оролцоог бол маш одоо чухал ач холбогдолтой гэж харж байгаа учраас бид нэр хуульчдаа энэ доктортой хөгжлийн зорилтуудад хүрэхэд идэвхтэй оролцоороо энд бол зайлшгүй хуульчдын дуу хоолой шаардлагатай байдаг шүү гэдгийг бол сануулж бас уриалсан юм аа. За форумын 9 үндсэн асуудлын хүрээнд бол хэлэлцүүлгүүд явагдсан. За үндсэн хэлэлцүүлэг бол үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт, цаашдын чиг хандлага гэсэн сэдвийн доор явагдсан болвол бид 8 хэлэлцүүлэг болвол шүүхтэй холбоотой хараат бус шүүх ба хууль дээдлэх ёс. За хил хязгааргүй хууль зүйн тусалцаа, хуульчийн ёс зүй ба хариуцлага, байгаль орчны асуудал, хариуцлагатай уул уурхай нүхэн сэргээх асуудал, эрүүгийн хууль тогтоомжийн хэрэгжилт, тулгамдж буй асуудал, хүний эрх, захим ертөнц, хөрөнгийн ба санхүүгийн зах зээлийн эрх зүйн хөгжил. За чанартай хууль зүйн боловсрол, магадлалын эдгэмжлэл ба үргэлжилсэн сургалт гэсэн ийм дэд сэдвийн хүрээнд бол хэлэлцүүлгүүд өрнөсөн байгаа. За эдгээр сэдвүүдийг бол хуульчдын саналыг үндэслэж мөн дээрээс нь хуульчдын холбооны зүгээс, хуульчдын холбооны холбогдох хороодын зүгээс бол санал болгосны дагуу хамгийн тулгамдж буй гэдэг асуудал гэж үзэж бол хэлэлцүүлэг зохион байгуулсан. За ингээд хэлэлцүүлгийн үеэр яригдсан асуудлууд гарч байгаа зөвлөмжүүдийн талаарх тодорхой хэлэлцүүлгийг бол удирдах чиглүүлсэн, хариуцсан одоо холбогдох хүмүүс нь бол танилцуулга хийнэ. Миний хувьд хуульчдын форумын 3 хуралдааны талаар оролцсны хувьд төлөөлж гол гарсан зөвлөмжийн агуулгыг олон нийт мэдээлэл байж байна. За эхнийх нь бол үндсэн хуралдаан явагдсан юм байна. Түрүүн ерөнхийлөгчийн хэлснээр үндсэн хуулийн эрх зүйн тулгамдсан асуудал чиг хандлагаар явагдсан. Энэ доктор бол 2 үндсэн сэдвийг хүргэсэн байна. За одоо бол үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн одоо асуудал сүүлийн 3-4 жил яригдж байгаа. Тэгэхдээ энэ нэгдсэн хуралдаанаар хуульчдын форумын нэгдсэн хуралдаанаар бид нар бол нэмэлт өөрчлөлтийн сэдвт хараахан ороогүй боловч зайлшгүй бас хөндөгдөх ёстой чухал асуудал болох үндсэн хуулийн цэц гэсэн энэ одоо байгууллагыг бэхжүүлэх талаар
чухалчилж ярьсан. 1992 оны үндсэн хууль тогтоогчд маань энэ үндсэн хууль бол өмнөх үндсэн хуулиудаас ялгаатай зүгээр нэг тунхаг төдий биш, хүн болгоны амьдралд хэрэгждэг баталгаатай ийм хууль байх зорилгоор одоо баталсан эннийх нь гол одоо чандлан сахиулах баталгаа нь үндсэн хуулийн цэц гэж нэртэй үндсэн хуулийн шүүхийг үндсэн хуулиараа байгуулсан байна. За үндсэн хуулийн цэц бол 26 жил одоо үндсэн хуульд ёсыг бэхжүүлэхэд хууль нэмрээ оруулж ирсэн боловч яг үндсэн хуулийн шүүхийнхаа тэр үндсэн хуулиар хүлээсэн одоо эрхэмжийг бүрэн хангалттай хэрэгжүүлж чадахгүй байна гэж нэгдсэн хуралдаанаар бид нэр ярьсан. За энэтэй холбоотой цэцийн одоо 3 асуудлыг үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах эсвэл цэцийн тухай хууль тогтоомжийг өөрчлөх замаар шийдэх ёстой гэж зөвлөмж гаргасан байна. Нэгдүгээр үндсэн хуулийн цэц бол өөрөө одоо үндсэн хуулийн хэрэгжилтийг хангах, баталгааг хангах ийм шүүх харамсалтай нь өнгөрсөн 26 жилд бол яг энэ үндсэн хуулийн шүүхэд ажиллах шаардлага хангасан ийм хүмүүсийг дандаа томилж байгаагүй. Заримдаа бол улс төрчдийг эсвэл мэргэжлийн шаардлага хангаагүй хүмүүсийг томилж ирсэн. Ялангуяа энэ хавар бол одоо 3-4 одоо яг одоо шүүгчээр ажиллах шаардлага хангаагүй хүмүүсийг үндсэн хуулийн цэц рүү томилсон. Энийгээ бас эргэж харах шаардлагатай маа. Хууль зүйн улс төрийн өндөр мэргэжилтэд шүүгчээр ажиллах шаардлага хангасан ийм хүнийг томилдог болох нь зөвтэй гэж үзсэн байна. За мөн түнчлэн үндсэн хуулийн цэц бол одоо нэг гол зорилго нь үндсэн хууль заасан эрхүүд өөрөө одоо зүгээр нэг тунхаг биш хүн болгоны амьдрал дээр хэрэгждэг байх. Үндсэн хууль заасан үзэл бодлоо илэрхийлэх шашин шүтгэх зэрэг эрх тодорхой хүн дээр зөрчигдөх юм бол тэр эрхээ хамгаалуулахаар ердийн шүүх болон бусад одоо арга механизмыг ашиглаад хамгаалуулж чадахгүй бол үндсэн хуулийн цэц рүү ханддаг. Тэгээ үндсэн хууль заасан эрхийн зөрчигдлөө гэдгийг одоо хилцүүлдэг, тогтоолгодог, сэргээлэгдэг ийм байх ёстой үндсэн хуулийн нэг гол зорилго энэ байсан. Харамсалтай нь үндсэн хуулийн цэц бол энэ тодорхой эрх зөрчигдсөн маргааныг бараг авдаггүй. Тэгэхээр үндсэн хуулийн цэц өөрөө энэ одоо үндсэн эрхийн маргааныг авдаг болох нь зүйтэй. Ингийн тул цэцэн эрх хэмжээг өргөжүүлэх ёстой. Одоо хүмүүсийг ирүүдэн шүүлсэн, за 50-аар жагсныхын төлөө баривчилж хорьсон, за үнс түүгээр цагдаа хорьсон гэх мэтлийн иймэрхүү зүйлүүд бол яг одоо эрхэн зөрчигдсөн хүний хувьд цэцээр хандах боломж хаахгүй байгааг одоо болох ёстой гэсэн ийм зөвлөмж орсон байгаа. За мөн үндсэн хуулийн цэц бол ашиг сонирхол нь хөндөгдөөгүй, эрхэн зөрчигдөөгүй альва этгээд мэдээлэл өгдөг. За энүүгээрээ бол үндсэн хуулийн цэцийг одоо улс төрийн маргааны төвд оруулдаг, улс төрийн арга хэрэгсэл болгож ашигладаг ийм юм бол 26 жил явсан. Энийгээ бас болох ёстой. Яг шүүх шигээ улс төрөөс хөндөй байх нь зүйтэй гэж цэцтэр ийм 3 асуудлыг одоо нэгдсэн хуралдаанаар ярьсан байгаа. За хоёр дахь одоо нэгдсэн хуралдааны сэдэв бол сүүлийн одоо 7 хоног 14 хоног яригдж байгаа захиргааны ерөнхий хуульд өөрчлөлт оруулах замаар засгийн газрын шийдвэр болон түүнийг хэрэгжүүлсэн төрийн захиргааны байгууллага альва шийдвэрийг захиргааны шүүх хяндаггүй болох юм хуулийн төсөл болвол одоо эрх зүй төрийг байгуулах хууль дэдлэх ёсыг хэрэгжүүлэхээс ухарсан маш том ухралт болох нэ гэдэг дээр одоо 400 гаруй хуульчдын одоо 92% нь санал нэгдэж одоо энэ төслийг бол батлахгүй байх, дэмжихгүй байх ийм саналыг гаргаж одоо 6 сарын 20-ны өглөө бол хууль зүйн байнгын хороонд улсын хуралд холбогдох байгууллагууд руу хөргүүлсэн байгаамаа. За тэгээд энэ гол үндслэн товчхон нь юу гэхээр яг засгийн газар бол 2005 оны цэцийн шийдвэр бол гарсан учраас энэ захиргааны шүүх засгийн газрыг хянахгүй гэж ярьдаг. Гэтэл одоогийн хууль тогтоомжийн хүрээнд 2005 онд тогтоогдсон тэр үндсэн хуулийн зөрчил бол байхгүй гэж хуульч нар бол баг одоо санал нэгтгэгээр үзэж байгаа. Ягаад тэгэхээр одоо бол улс төрийн шийдвэрийг бол захиргааны шүүх хянахгүй, зөвхөн захиргааны үйл ажиллагааг нь иргэн байгууллагын ашиг сонирхлыг хүндсэн тэр асуудлаар нь одоо захиргааны шүүх засгийн газрын үйл ажиллагааг хянана гэдэг одоогийн үзэл баримтлал үндсэн хуульд нийцсэн, бүрэн нийцсэн гэж бол үзэж байгаа. Энэ маань өөрөө зөвхөн иргэн байгууллага төдийгүй төр ч гэсэн засгийн газар ч гэсэн хууль захирагдж байгаа хэрэгтэй. Хууль захирагдж гин үгүй гэдгийг хүнлэнгөөс одоо хяндаг ийм мэргэжлийн дагнсан шүүхийн тогтолцоо бол өөрөө 26 жил бий болсон маш том дэвшил. Хэрвээ бид нэр энийгээ буцаагаад одоо засгийн газрыг захиргааны шүүхийн харьяалаас авах юм бол одоо маш том ухралт хийнэ гэж үзсэн. За тэгээд шүүхтэй холбоотой тодорхой асуудлууд байх юм бол тэрийг тусгайлан яг оновчтойгоор илүү судалгаа үнэлтэйг шийдэх
боломжтой гэдгийг хуульчид бол хэлж байгаа. Тэгээд энийг тусгайлан шүүхийн салбар хуралдаанаар бид нар авч хэлэлцээ. За тэгэхээр миний танилцуулах гэж байгаа хоёр дахь одоо хуралдаан бол энэ шүүх хараа тус шүүх хууль дэдлэх ёс гэсэн энэ одоо салбар хуралдаан байж байгаа. Тэгэхээр энэ хуралдаанаар бол бас одоо энэ захиргааны шүүхтэй холбоотой болон бусад асуудалтай хөндөгдөд байгаа. Манай шүүх ер нь хараа тус хариуцлагатай ажиллаж чадж гин үгүй юу гэдэг энэ асуудлыг хөндөж ярьсан. За энэ хүрээнд ер нь бол шүүхийн шинтгэл 92 оноос хойш хэрэгжиж байгаа тодорхой ахиц дэвшлүүд бол гарч байгаа. Гэхдээ бас тулгамдсан асуудлууд байна гэдгийг одоо нэг бүрчлэн ярьсан. Маш олон саналууд гарсан. Одоо гэхдээ энэ ч товчхон би нэг 2-3хан зүйлийг хэлье. Нэгдүгээрт бол Монгол шүүгч бол өөрөө одоо ажиллаа хийхэд шаардлагатай нөхцлүүдийг бүрдүүлсэн байх ёстой. Төсөв хангамж, ажилтан, байр сав хэрэгтэй. Дээрээс нь шүүгчийг шилж олох, сонгон шалгаруулах, сургалт хийх. За тэгээд хариуцлага хатсан шүүгчид хариуцлага тооцох ийм чиг үүргүүдийг бид шүүхийн захиргаа гэж хэлдэг. За энийг хэрэгжүүлэх одоо маш олон загварыг Монголд туршсан. Эхлээ хууль зүйн яамд өгсөн. Дараа нь дээд шүүхэд илүү нөлөөтэйгээр өгсөн. Энэ хоёр бол өөрөө шүүгчийн хараа тус байдлыг хангаж чадахгүй байна гэдэг энээс болоод шүүхийн захиргааны энэ чиг үүргийг бие даасан байдлаар буюу шүүхийн ерөнхий зөвлөлийг одоо бие даасан байгуулсан ийм загварыг 2012 онд авсан. Энэ загвар нь бол өөрөө одоо зөв зүйтэй алхмаа. Энээсээ бол ухарч болохгүй. Гэхдээ энийг хэрэгжүүлэхтэй холбоотой маш олон тулгамдсан асуудлуудыг шийдэх ёстой байна гэж. Тухайлх юм бол сүүлийн жилүүдэд одоо зүгээр ажиллаа хийгээд явж исэн 13 шүүгчийг гинт одоо чөлөөлж дахин томилоогүй шүүхийг өөрчлөн байгуулахтай холбоотой. За мөн нэлээд олон шүүгчдийг өөрсдийнхээ саналыг авахгүйгээр хөдөө орон нутг руу бусад газар руу шилжүүлсэн байдлаар одоо шүүгчийн хараа тус байдал руу халдсан ийм тохиолдол бол гарсан. За энэ дээр бол шүүхийн ерхий зөвлөл шүүгчийн хараа тус байдлыг хангах энэ чиг үүргийг бүрэн хэрэгжүүлж чадаагүй гэж бол үзсэн. Тэгэхээр гих мэтчлийн юм асуудлууд гарч байна. Энийг шийдъя. Тэхийн тулд шүүгчийг чөлөөлөх, томилох, огцруулах, шилжүүлэх энэ асуудлыг наривчилж хуульчлаа гэдэг ийм зөвлөмж гарч байгаа. За мөн шүүхийн ерхий зөвлөлийн бүрэлдэхүүн одоо орон тооны болсон бие даасан гэдгээр ахицтай боловч бас тавхан хүнтэй учраас зөв бус нөлөөнд автах ил тод байдал нь одоо хаагдах асуудлыг тал бүрээс нь хилцэх байх сул тал байгаа учраас шүүхийн ерхий зөвлөлийн бүрэлдэхүүнийг олон улсын жишгийн дагуу бас өргөтгөх одоо 10-аас дээш болгох за тал талын төлөөллийг тэнцвэртэй бүрдүүлэх хэрэгтэй. За мөн шүүхийн ерхий зөвлөлийн одоо гишүүдийн ёс зүй хариуцлагын асуудлыг ч гэсэн хуулиар зохицуулах ёстой гэсэн ийм зөвлөмжийг гаргасан байгаа. За мөн одоо шүүхийн эдийн засгийн баталгаа бол одоо сүүлийн жилүүдэд бол ахис дэвшил гарсан. Монгол шүүхийн төсөв бол улсын нийт төсвийн 0.4% эзэлдэг байсан бол 14-5 оны үед 0.8 болж 2 дахин өссөн. Гэхдээ улсын хурал өмнөх улсын хурал бол одоо шүүхийн төсвийг буцаагаад 1.6% болтол бууруулсан. За зарим шүүхүүд байр савгүй одоо төсвийн хувьд бол үнэхээр одоо гачигдaltaй ийм байдал одоо хിവэр үргэлжилж байгаа. Дээрээс нь улсын хурал бол одоо шүүхийн багц хуульд байсан шүүхийн төсвийг өмнөх жилээс бууруулах, шүүгчийн зайланг өмнөх жилээс бууруулахыг хоригдсан. Хуулийн хоригдлтыг авч хайсан маш том ухралт хийсэн. Тэгээ энийг бол одоо болох ёстой гэдэг ийм одоо зүйлийг бид нэр ярьсан. Тэгээ энэ асуудлаар үндсүүлийн цэцэд одоо иргэн хандсан байдаг. Гэхдээ цэц бол харамсалтай маргаа үүсгээгүй. Тэгэхээр энэ шүүхийн эдийн засгийн баталгааг үндсэн хуулийн өөрчлөлтийн хүрээнд бас ярих нь зүйтэй юм уу гэсэн ийм асуудал бол энэ салбар хуралдаанд яригдсан. За тэгээ шүүгчийг шилж сонгохтой холбоотой зүйл дээр бол нэлээд олон зүйл байдаг. За тухайлах юм бол шүүхийн ерхий зөвлөл одоо шүүхийн мэргэжлийн хорооноос ингээд шалгалтад тэнцээд гараад ирсэн хүмүүсийг шалгалтын ирэмбээр нь одоо нэр дэвшүүлэхгүй байна. Нэгдүгээр жагсан хүнийг нэр дэвшүүлэхгүй байна гэдэг ийм шүүмжил гардаг. Тэгэхээр энэ дээр одоо шүүхийн ерхий зөвлөл тухайн нэр дэвшигчийг одоо нэр дэвшүүлэхдээ шүүгчийн шалгалтад тэнцсэн хүмүүсийг ирэмбээр нь за ирэмбийг нь барихгүй байх гол үндслэл одоо тухайн хүн үнэн чударгаар ажиллах шаардлага хангаагүй ч гэдэг юм уу. Иймэрхүү тодорхой үндслэл байхгүй тохиолдолд одоо шалгалтын ирэмбийг ивдэхгүйгээр нэр дэвшүүлдэг байх нь зүйтэй. Тэгээ энэтэй холбоотой хуралдаан нь нээлттэй байх ёстой. Гэх мэтчлийн ийм асуудлуудыг одоо ярьсан байгаа. За энэ одоо шүүхийн салбар хуралдааны бас нэг одоо сүүлийн чухал асуудал юу гэхээр шүүгчийн хариуцлага байгаа. Тэгэхээр шүүгч бол тухайн хэрэг маргааныг шийдэхдээ
одоо нотлох баримт хууль зүйн үндслүүдэд тулгуурлаж хамгийн шударга шийдвэрийг гаргах ёстой. Тэхийн тулд одоо өөрийнхөө үндэстэй итгэлээр тэр маргааныг шийдэж явах ёстой. Тэхийн тулд бид нар хараа тус байдлыг нь хангаж өгдөг. Тэгэхдээ хараа тус байдал бол өөрөө зорилго биш. Гол нь тэр асуудлыг хуулийг хэрэглээ шударгаар шийдэх ёстой. Тэгэхээр хариуцлагын асуудлыг бас давхар ярих шаардлага гарч байгаа. Тэгээд Монголд бол шүүгчид хариуцлага хүлээх ийм тогтолцоо бас байдаг. Хөгжөөд явж байгаа. За одоогоор бол шүүхийн ёс зүйн хороо гэж ийм хороо ажиллаж байгаа. Энэ хороо бол харьцангуй хөндлөнгийн бүрэлдэхүүнийг бий болгосон. За шийдвэрүүдээ онлайн болон цаасан хэлбэрээр хэвлэдэг болсон. Гэх мэтлэн ахиц дэвшлүүд байгаа боловч энэ хороо яг шүүгчид бүрэн хариуцлага хүлээх ийм одоо чадамж бол байхгүй нэ гэж бол энэ хуралдааны хэрэгцүүлэгчид, оролцогчид санал нэгтэйгээр үзсэн. Тухайлах юм бол шүүгчид өөрсдөө баталсан шүүгчийн ёс зүйн дүрмдээ тухайн зөрчил гарах юм бол гарснаас хойш 6 сар өнгөрсөн бол ямар ч хариуцлага хүлээхгүй гэдэг ийм хөнгөлц хугацаа оруулж өгсөн. Инээс болоод маш ноцтой олон шүүгчийн ёс зүйн зөрчлүүд тогтоогдоод хөнгөлц энэ 6 сар өнгөрсөн гэдгээр хэрэгсэхгүй болоод явж байгаа. За тухайлах юм бол одоо шүүгчийн өрөөнд ингээд цүнхтэй юм авч орсон ийм бичлэг байдаг. Цүнхтэй юм орхиод гарсан. Тэгээд тэр хүн хинбэ гэдэг ингээд шалгахад бол маргааш нь тэр шүүгчийн шийдэж байгаа хэргийн одоо оролцогчийн нөхөр байж таарсан. Тэгээ энийг авилгатаа тэмцэх газар энэ асуудлыг шалгаад авилгын асуудал нь тогтоогдоогүй гэж дүгнсэн. Тэгээ энэ дараа нь ёс зүйн хороонд ирэхэд бол ер нь бол зөрчил байна. Маргааны зохиогч талын одоо гэр бүлийн хүнтэй уулзсан цүнхтэй зүйл авсан ийм камерын бичлэг байгаа. За тэгээ шүүхийн ёс зүйн хороо бол энэ ч одоо цалин бууруулах арга хэмжээ авах шийдвэр гаргасан. Гэвч шүүх болвол түрүүн хэлснээр нөгөө 6 сарын хөн хилц хугацаа өнгөрсөн байна гэдгээр хэрэгсэхгүй болсон. Ийм нэлээд хідэн. Тэгэхээр энэ хөн хилц хугацааны асуудлаа одоо болох бусад орны жишгээр огт хөн хилц хугацаагүй эсвэл 3-4 жилээр урт хөн хилц хугацаа тавихгүй шүүгчд хариуцлага хүлээх боломжгүй байна. Мөн одоо энэ хороо бол өөрөө энэ шүүгчийн сахилгын одоо зөрчил гаргасан гомдлыг шалгах чиг үүрэгтэй боловч одоо хууль сануулж мэдүүлэг авах, нотлох баримт гаргуулах гих мэтлийн эрх мэдэл бол байхгүй учраас нөгөө зөрчлийг нотолж чаддаггүй олон юмнууд хэрэгсэхгүй болдог. Одоо гих мэтлэн одоо 6-7 хуудас ийм зөвлөмж бол яг шүүгчийг хараад бус хариуцлагатай байхад юу хийх шаардлагатай юм бэ гэдгийг бүтээлч санал зөвлөмжүүд бол энэ хуралдаанаас гарсан байгаа. За эцэст нь энэ хууль зүйн сургуулийг магадлан итгэмжлэх за хуульчийн үргэлжлэн сургалтын ийм одоо салбар хуралдаан байгаа. Энэ дээр бол юу ярьсан бэ гэхээр өнөөдөр бол хууль зүйн сургуулиуд бол хэдийгээр бас эрх зүйч хуульчдыг бэлтгэхэд хувь нэмрээ оруулаад явж байгаа гэсэн маш олон асуудлууд байна. Яг орчин үеийн шаардлагатай чадвар мэдлэг бүхий ийм хүмүүсийг бэлтгэж чадахгүй байна гэдэг маш олон судалгаанууд байгааг ярьсан. За тэгээд хууль одоо бэлтгэж байгаа энэ сургуулиуд яг төгсөгчд нь ямар мэдлэг ур чадвартай болох вэ гэдэг хамгийн сайн мэддэг хүмүүс нь хуульчд учраас энэ хуульчдыг бэлтгэж байгаа сургууль яг ямар шаардлага хангасан хүмүүсийг төгсөх юм бэ гэдэг энэ стандартыг тогтоодог чиглэлийг хуульчдын холбоонд өгсөн. За энэ стандартыг хангасан уу үгүй юу гэдэг бас магадлан итгэмжлэх чиглэлийг хуульчдын холбоонд өгсөн. Тэгээ хуульчдын холбоогоор магадлан итгэмжлэгдээгүй сургуулийг төгссөн хүн хуульчийн шалгалтыг өгөх хэрэггүй хуулийн зохицуулалт орсон. За энэ талаар бол хуульчдын холбоо одоо өөрийнхөө хэмжээнд зохих дүрм журмуудыг батлаад ингээд явж байгаа. За гэхдээ яг хэрэгжилтийн хувьд бол хуульчдын холбооны энэ хууль зүйн сургуулийг магадлан итгэмжлэх чиглэлэг боловсролын яамны дэргэдэх одоо боловсролын магадлан итгэмжлэх үндэсний зөвлөлийн чиглэлгийн хооронд хуулийн давхардал байгаа. Энэ давхардлыг бас хуулийн хүрээнд шийдээгүйгээс яг энэ ажил эхлэхгүй байгаа. Тэгэхээр энийг шийдэх нь зүйтэй юм байна. За хууль зүйн сургуулиуд тавигдж байгаа энэ стандартаа бас олон улсын жишгт нийцүүлэх нь зүйтэй юм байна гэсэн ийм одоо зөвлөмжийг гаргасан. За энэс гадна хуульчийн үргэлжилсэн сургалтын асуудлыг өмнө нь хууль зүйн яамны харьяа хууль зүйн үндэсний хүрээлэн дээр байдаг одоо авч хэрэгжүүлдэг байсан бол хуульчдын холбоо одоо авч хэрэгжүүлдэг болсон. Энэ маань өөрөө хуульчид өөрсдөд нь яг ямар сургалт хэрэгтэй байгаа гэдэг эрэлт хэрэгцээн дээр үндэслээд өөрсдөө энэ сургалтынхаа хөтөлбөрөө багшлах бүрэлдэхүүнээ шинжилээ сонгоод хөгжүүлээд явдаг ийм тогтолцоо руу орсон. Тэгэхээр энэ тогтолцоо нь бол ерөнхийдөө маш зөв зүйтэй юм байна гэдэг дээр энэ хуралдааны оролцогчид санал нэгдсэн. Гэхдээ бас хуульчийн үргэлжилсэн сургалтаа сайжруулах, чанаржуулах, за хөтөлбөрийгөө олон хувилбартай болгох, за багшлах бүрэлдэхүүнээ өргөжүүлэх, за хөтөлбөр олон багшаа хуульчид сонгодог ийм өрсөлдөөнд систем рүү шилжих ёстой, улам сайжруулах ёстой гэсэн ийм зөвлөмж бол
гарсан. Тэгээд сая танилцуулсан үндсэн хуулийн эрх зүйн одоо нэгдсэн хуралдаан шүүхийн болон энэ хууль зүйн сургууль магадлалын эрт хэмжлэлийн энэ хуралдаануудын одоо саяын ерөнхий зөвлөмжийн хүрээд маш олон тодорхой саналууд бол гарсан. Энэтэй холбоотой бас хуульчдын холбоо бусад хуралдааныхаа тодорхой саналуудыг нэгдсэн байдлаар та бүхэнд хүргүүлнэ. Өнөөдөр бид нар бол ерөнхий зөвлөмжийг ерөнхийд нь танилцуулж байгаа. Ялангуяа цаг үеийн асуудлын үндсэн хуулийн өөрчлөлт захиргааны шүүхийг одоо бараг татан буулгах хэмжээний төсөлд явагдаж байгаа учраас бид нар яаралтай бас энэ ерөнхий зөвлөмжөө одоо олон нийтэд хэвлэлийнхэн танилцуулахын зүйтэйгээд ерөнхийд нь танилцуулж байгаа. Асуулт байвал бас тухайн үед нь асуугаад явъя гэж бодож байна. Хоёр дахь удаага 2018 оны 6 сарын 19-ний өдөр Монгол Улсын Улаанбаатар хотод зохион байгуулагдсан хуульчдын форумд бид хуульчийн ёс зүй ба хариуцлага гэдэг салбар хуралдааныг бас зохион байгуулсан. Энэ өөрөө бас хуульчийн ёс зүй хариуцлагын асуудал бол бидний нийтлэг бөгөөд бас байнга ярьж явах ёстой тулгымцсан асуудал мөн учраас ярьж байгаа маа. Хэдийгээр хуульчдын холбоо байгуулагдсанаар хуульчид бид одоо олон нийтийн байгууллагууд бусад байгууллагатай харьцуулах юм бол харьцангуй сайн мэргэжлийн дүрмтэй тэр дүрмдээ нэлээд нарийн зохицуулалттай тэгээд зөрчил гаргасан өмгөөлөгч, шүүгч, прокурор, хууль зүйн зөвлөгөө тусалцаа үзүүлдэг хуульчтай хариуцлагыг ил тод хараад бусаар нээлттэй олгодог энэ тогтолцоо бий болгосон боловч энэ тогтолцоон дээр эргээд бид боловсронгуй олгох, улам сайжруулах, асуудал байвал тэрийг нээлттэй хилцдэг ийм ардчилсан байх нь бол чухал гэж үзэж байгаа учраас энэ сэдвийг дахин ярьж байгаа. Гэхдээ энэ удаа ярихдаа бид бас хуульчдын нийгэмд бол өөрсдөө манлайлагч гэж үзэж байгаа бол бусад мэргэжилтнүүд, бусад салбарууд хуульчдын тогтолцооноос суралцаасаа гэсэн үднээс бас энэ мэргэжлийн дүрмийг бусад бүх мэргэжлүүд дээр за сэтгүүлч, эмч, багш одоо төрийн захиргааны албаа агч буюу төрийн улс төрийн албаа хаагч тэгээд одоо татврын зөвлөх үнэлгээч гэх мэт тодорхой мэргэжилтнийхээ хувьд шийдвэр гаргадаг бүх мэргэжилтнүүд бас яг энэ жишгээр ёс зүй хариуцлагын тогтолцоотой болоосай гэж уриалж байгаа юм. За хоёрт нь өөрсдөө шүүмжилтэй бас хандж байгаа энэ мэргэжлийн ёс зүй хариуцлагын асуудал маань одоо болж байгаа гэж бас үзэхэд сайжруулах тодорхой асуудлууд байна. Тухайлбал шүүхийн ерөнхий зөвлөлийн дэргэд шүүгч хариуцлага тооцдог шүүгчийн ёс зүйн хороо, прокурорын байгууллагын дэргэд прокурорын ёс зүйн зөвлөл, гомдол маргааныг шийдвэрлэж байна. Ингэхдээ одоо түрүү хэлсэн мэргэжлийн нэгдсэн энэ дүрмээ нэлээд сайн нарийн зохицуулалттай дүрмээ нэг мөр бүгд хэрэглэмээр байна. Хэрэгжилж байгаа улмаар хэрэглэж шийдсэн шийдвэрүүд нь тэр мэргэжлийн дүрмдээ үндэслэлсэн тодорхой аль залтыг зөрчсөнийг тодорхой дурддаг. Эргээд сайжруулах ямар арга хэмжээ байна, мэргэжлийн дүрм дээр анхаарах юу байна гэдгийг бас тухай бүрэн анализ хийж дүгндэг энэ тогтолцоогоо олон сайжруулъя гэж байгаа юм. За хоёрт нь бол бид хуульчдын холбоонд байгаа мэргэжлийн хариуцлагын хорооныхоо хараад бус байдлыг ил тод нээлттэй байдлыг хүний нөөц санхүүгийн зэрэг хүчин зүйлээр улам бэхжүүлэх шаардлагатай. Магадгүй алхамаар хийснээр хуульчдын холбооны мэргэжлийн хариуцлагын хороо нь прокурорын шүүгчийн асуудлаа нэгдсэн байдлаар шийддэг хараад бус байгууллага болтол хөгжих боломж яагаад байхгүй гэж харж байгаа. Энэ тохиолдолд бол одоо мэргэжлийн хариуцлагын хороон дээр ажиллаж байгаа нийт 30 хуульч маань одоо 18 шүүгч, 6 прокурор, 6 өмгөөлөгчөөс бүрдсэн энэ мэргэжлийн хариуцлагын хорооны гишүүд маань үе шатаагаар хараад тус байдал нь улам хангагдсанаар магадгүй ажиллаж явах хугацаанд шүүгчээсээ прокуророос өмгөөлөхөө ажилласаа түтгэлцээд тэр хэмжээний цалин үйлстэйгээр ажилдаг ийм тогтолцоон шилжих бүрэн боломжтой. Яагаад гэвэл хуульчдын холбоо өөрийнхөө удирдах, өөрийгөө санхүүжүүлэх зарчмаар ажилдаг учраас төсөвт бол ямар нэгэн нэмэлт дарамт бол учруулахгүйгээр хэрэгжүүлэх бүрэн боломжтой байгааг бас хуульчдад бас нэг ярилцсан. Тэгээд бид одоо мэргэжлийн дүрмээ сурталчлах, хуульчдаа туслах ажлаа бол улам хийх ёстой гэдгээ бас таарч ярьсан. Зөрчил гаргахаас өмнө хуульчдыгаа зөвлөдөг, тусалдаг тэр нэрийн нууцлсан байдлаар бид бас тийм удас ажилуулдагч байдгийм уу, чатарч байдгийм уу, тийм тогтолцоон шилжих одоо орчин үеийн хөл нийлүүлээд ажиллах бас боломж байгааг бас хэлсэн. Энэ үеэр прокурорын ёс зүйн зөвлөлийн төлөөл одоо гамтулга прокурор оролцохтой бас олон нийтэд энэ далимд бас хэлчмээр байгаа юм. 1800 гэсэн дугаартай энэ утсыг прокурорын ёс зүйн зөрчил прокурортой холбоотой аливаа асуудлыг
хүлээн авахын нөхцөлийг бол ажилуулдаг болсныг бас олон нийтээс тэр өөр мэдэхгүй байгаа. Тэгэхээр прокурор бас ийм нэгэнт гомдол мэдээлэл ил тод нээлттэй байх систем бас хэрэгжээд явж байгааг бас олон нийтэд бидний бас мэдээлсэн юм аа. За энэ зэрэг олон асуудал байгаа бөгөөд энийгээ бид бол илүү тодорхой наривчлсан зөвлөмжтэй тусах нь бас цааш ажил хэрэг болгон хэрэгжүүлж ажиллах болно. Хүний эрх цахим орчны асуудлыг бас ярьсан байгаа. Өөрөөр хэлбэл эрчимтэй захимжил буюу өнөөгийн нийгэм хөгжил болоод одоо энэ хүний эрхийг хамгаалах, хүний эрхийг хүндэтгэх энэ нэг бол одоо их өөр төвшөнд өөр шатанд аваачж байгаа. Өөрөөр хэлбэл хүний эрхийг бид нэр амьдрал дээр хамгаалахаас гадна захим орчинд хамгаалах асуудал бас тулгамдж ирж байгаа. За магадгүй өнөөдөр бид нэр хүний дөрөв дэх үеийн эрх буюу захим эрхийн асуудлыг өнөөдөр гаргаж ирж ярих цаг нь болцсон байна. Өөрөөр хэлбэл бүх зүйл өнөөдөр захим хэлбэрээр явагдаж байна, захим орчинд явагдаж байна. За үүнтэй холбоотойгоор хувь хүний нууцын асуудал байна, байгууллагын нууцын асуудал байна. Өөрөөр хэлбэл мэдээллийн аюулгүй байдлын асуудал бол бас их өргөнөөр яригдаж эхэллээ. За тийм учраас энэ асуудлыг бол бид нэр цэгцлэхэн зүйтэй юм байна. Энэ асуудал бид нар анхаарлаа хандуулах нь зүйтэй юм байна гэдгийг бодвол бас онцолж ярилцсан байгаа. За тэгээд мэдээллийн аюулгүй байдлыг бол бид нэр сайжруулах, хамгаалтыг нь бол сайжруулах, эрх зүйн орчныг нь бид нэр бас төлөвшүүлж энийг бол бий болгох нь зайлшгүй шаардлагатай юм байна гэдэг ийм одоо санал зөвлөмжийг бол гаргаж байгаа. За мөн интернет орчин буюу захим орчныг ашиглаад гэмт хэрэг бол ихээр гарах болж байна. Тийм учраас энэ захим гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх ажлуудыг бол зохицоор нь бас авч шийдэх нь зүйтэй юм байна. Ялангуяа олон улсад хүлээн зөвшөөрөгдсөн, түгээмэл одоо хүлээн зөвшөөрөгдсөн энэ арга хэрэгслүүдийг ашиглаж энэ зарчимд нийцүүлэх тэдгээр одоо зохицуултуудыг бас Монгол улсынхаа онцлогт нийцүүлэн бас дэлгэрүүлэх энийг бол ашиглах нь зүйтэй юм байна гэдгийг харж байгаа. За тийм учраас энэ чиглэлээр бас зөвлөмжийг бол гаргаж байгаа. За мөн дээрэс нь интернетийг бол одоо хүн болгон хэрэглэж байна. Интернет одоо ашиглах хэрэглэх эрх бол одоо хүний эрх гэдгийг хүлээн зөвшөөрсөн энэ үед бол бид нэр интернетийн зохистой хэрэглээг зохицуултыг бас бид нэр бий болгох зайлшгүй шаардлага байна гэдгийг бол онцолж одоо хуульчид маань ярилцсан байгаа. За тийм учраас энэ чиглэлээр бас тодорхой хэмжээнд бодлого, урт хугацааны бодлого боловсруулж хэрэгжүүлэх одоо ийм зөвлөмжийг бол бас гаргаж байна. За хил хязгааргүй хууль зүйн тусалцаа гэдэг асуудал бол бас нэлээд яригдсан тулгамж байгаа асуудал гэж харж байгаа. Яагаад тэгэхээр Монгол улсад Монгол улсын үндсэн хуульд бол иргэн бүр хууль зүйн тусалцаа авах хэрэгтэй. Энэ эрхийг бол орон зайнаас үл хамааран бол Монгол улсын иргэн бүр авах хэрэгтэй. Өөрөөр хэлбэл гадаадд оршин сууж байгаа Монгол улсын иргэдэд бид нэр хууль зүйн тусалцааг яаж үзүүлж байгаа юм бэ? Яаж үзүүлэх юм бэ? Энэ маань үнэхээр гадаадд амьдарч байгаа, ажиллаж байгаа иргэдийн хувьд хэрэгжиж гэнэ үгүй юу гэдэг энэ асуудал бол бас яригдсан байгаа. За тэгэхээр энэ чиглэлээр бол бас тодорхой арга хэмжээг авч Монгол улсын гадаадд одоо амьдарч байгаа, аж төрж байгаа иргэдийнхээ эрхийг бас хамгаалах зайлшгүй шаардлага байна. Тийм учраас ийм тогтолцоог бас бий болгох нь зүйтэй байна гэсэн тийм зөвлөмжийг бол гаргаж байгаа. За дээрэс нь аял жуулчлалын салбар, дээрэс нь эдийн засгийн одоо хөгжил эрчимтэй нэмэгдэж байгаа үед гадаадын улсын иргэдийг бас Монгол улсын нутаг дэвсгэр дээр хамгаалах асуудал бас зүй ёсоор тавигдж байгаа. Ялангуяа хөдөлмөр эрхэлж байгаа, бизнес эрхэлж байгаа энэ хүмүүсийг бол бас хамгаалах нь зүйтэй байна гэж. За дээрэс нь хил дамсан гэмт хэрэг зөрчлийн асуудал бол бас нэлээд гарч байгаа. Ялангуяа хүн худалдаалах гэмт хэрэг бол нэлээд одоо бүртгэгдэх болсонтой холбоотойгоор энэ чиглэлээр бас зохимжтой одоо механизмыг бий болгоод одоо хэрэгжүүлэх зайлшгүй шаардлага байна гэж ингэж харж байгаа. За тэгээд энэ хууль зүйн тусалцаа авах эрхийг бол мэдээж хэрэг бусад одоо улсын байгууллагуудтай хамтарч ажиллах, энэ хамтын ажиллагаагаа үргэлжлүүлэх замаар бол бас шийдвэрлэх нь зүйтэй байна гэсэн ийм хэмжээнийг бол гаргасан. Нэгдсэн хуралдааныхаа энэ үеэр бол Монголын хуульчдын холбоог цаашд хөгжүүлэх. За хуульчийн эрх зүйн байдал болон за хуульчдын холбооны цаашдын хөгжлийн чиг хандлага гэсэн энэ нэгдсэн хуралдааны зохион байгуулсан байна. За яагаад энэ хуралдааныг бид бас ач холбогдолтой гэж үзэж байгаа вэ гэхээр та бүхэн мэдж байгаа 2013 онд за батлагдсан хуульчийн эрх зүйн байдлын тухай хуулиар Монголын хуульчдын холбоо бол Монгол улсад анх удаа цоошин нэр Монголын бүх хуульчдыг нэг дээрээр дор нэгтгэж ингэж үүсгэн байгуулагдсан холбоо байгаа. За
За төрийн зарим чиг үүргийг өөртөө шилжүүлж авсан, хуульчдын бие даасан өөрөө удирдах ёсны ийм байгууллага байна. За энэ байгууллага маань байгуулагдсанаас хойш одоо ингээд 6 жил орчим болж байна. За энэ хугацаанд мэдээж бас алдаа оноо байлгүй яах вэ? Гэхдээ Монголын хуульчдын холбоо өөрөө мэргэжлийн хариуцлагын одоо тогтолцоотой хуульчдын хараат бус за хуульчдынхаа өшөө дахиад мэргэшүүлдэг хуульчгаа сонгон шалгаруулдаг одоо бүх энэ процессыг өөрөөсөө ингээд хуульчид бие биендээ хяналттай хэрэгжүүлдэг юм байгууллага байна. За одоо шинээр бас хэлцэгдэж байгаа олон нийтийн дунд хэлцэгдээд байгаа хуульчдын дунд хэлцэгдэж байгаа хуульч эрхтэн байдлын тухай хууль болон өнгөрлийн хуулийн төсөл хэлцэгдээд явж байгаа. За тэгэхээр нэгдсэн хуралдаанаар бид ямар асуудлыг хөндөж тавьсан бэ гэхээр өнгөрлийн тухай хууль өөрөө өнгөрөгчдийн бие даасан байгууллага хуульчдын холбооноос гадна байх ёстой юу үгүй юу? За өнгөрөгчийн тухай хуульд энэ өнгөрөгчийн эрх зүйн байдлын илүү төлөвлөлт тусгасан хууль байх ёстой юу? Энэ хоёрын хооронд ямар одоо ялгаа байна вэ? Бид одоо аль талаа баримталж явах нь зөв юм бэ, тийм ээ? Тэгэхээр энэ асуудлыг бол нэлээд бас тавьж хэлцээд ямар одоо зөвлөмжийг санал нэгтэйгээр 400 гаруй хуульчид маань гаргасан бэ гэхээр цаашдаа хуульчдын нэгдсэн өөрөө удирдах ёсны байгууллага энэ хэлбэрээр нь давхарцсан одоо чиглэл бүхий дахин өөр одоо байгуулах бол шаардлага байхгүй. За хийдэлгүйгээр хуульч тогтолцоонд бид нэр эргэж буцалтгүйгээр ингээд дэвшилтэйгээр хөгжүүлж явъя. Энэ байгууллага маань бидэнд бас хэрэгтэй юм байна. хуульчдад цаашлах юм бол бас нийгэмд иргэдэд хүний эрх хэрэгчлийг хангаж байгаа хуульчдыгаа урагшлуулж, хөгжүүлж, дэвшүүлэхэд энэ байгууллага өөрөө цоошны бүтцийн байгууллага гарч ирсэн нь бол бас дэвшилттэй юм болсон юм а гэдэг дээр бол санал нэгж дуулаагаа бол гаргасан байна. За түүнээс гадна эрүүгийн хуулийн тогтоомжийг хэрэгжил тулгамж байгаа асуудлаар бол бас салбар хилцүүлэг болсон байгаа. За энэ маань өөрөө бас цаашгүй хилцэгдэх юм цаг үе болсон юм хилцүүлэг болсон. Та бүхэн бол мэдж байгаа 2017 онд бол эрүүгийн хууль болон эрүүгийн эрх шүүх хяналтын тухай хууль бол шинээр гарч мөрдөгдсөн байгаа. За өнгөрсөн 1 жилийн хугацаанд энэ хуулийг хэрэглэх явцад заашгүй одоо шаардлагатай нэмэлт өөрчлөлтийг бол оруулах ийм асуудлууд бол үнэхээр бол практик дээр тулгамдж гарч ирсэн. Энэ асуудлыг бол шүүгчид, прокурорууд болон өмгөөлөгч нар бүгд бол энэ асуудлыг ярьж байгаа. За ийм учраас эрүүгийн хуулийг дагаж гарах дүрм журмыг бол яаралтай баталж гаргая. За энэ хууль тогтоомжийн хүрээнд зарим нэмэлт өөрчлөлтийг шинжилгээ үзэл баримтлалын хүрээнд боловсруулж одоо баталж мөрдгийо гэсэн ийм одоо зөвлөмжийг бол гаргасан. За түүнчлэн энэ хууль тогтоомжийг дагаж мөрдөхтэй холбоотойгоор шинэлэг эрх зүйн орчинд ажиллах сэтгэлгээ хандлага бүхий чадвартай хуульчид хууль сахиулагчдыг бэлтгэх зорилгоор сургалтын хөтөлбөр болон гарын авлага хуулийн тайлбар боловсруулах чанартай сургалтыг зохион байгуулъя гэсэн ийм нэгдсэн зөвлөмжөнд бол хүрсэн байгаа. Манай салбар оролдоон бол энэ хөрөнгөний ба санхүүгийн зах зээлийн зохицуулт гэдэг асуудлаар ирсэн байгаа юм. Тэгээд маш их хөгжил дэвшрагч юм л да. Жилийн өмнө бараг шинэ одоо байгууллагууд өөрөөсөө офис жоохгүй зөвхөн интернет платформаар хэсгэж санхүүгийн үйлчлэгээ үзүүлдэг банк зээлийн үйлчлэгээ үзүүлдэг иймэрхүү шинжилгээ гарч ирж байгаа. За тэгээ нөгөө криптовалют, блокчейн технологи гэх ингээд их орчин үеийн ийм шинжилгээ юмуд гарч ирж байгаа тохиолдолд зохицуулт байх уугүй ихтэй хэлж байна. Байх юм бол ямар зохицуулт байх вэ? Хүмүүс ирэх ашиг яаж хамгаалах, мөнгө алдчихгүй яаж байхгүй гэдэг ийм асуудлуудыг гарч байгаа учраас энэ дээр зохицуулт бусад орны туршлагын яваа их мэдээ ийм сонирхолтой сэдвээр ярьсан. За тэгээд зөвхөн хуульч тушин дээр бас энэ санхүүгийн талын мэргэжлийн усаад ярьж бас хуульчдаг мэдээд өгч ийм болж шүү цаан чинь тийм технологи одоо бий болж байгаа. Эдгээр та бүхэн өөрсдөө хэрэгж сурч ажиллах хэрэгтэй байна гэсэн байдлаар ингэж яригдсан. Тэгээ энэ дээр одоо ямар ч юм мэдлэгээ дэвшүүлээ. Хуульчийн одоо энэ оролцоог нэмэгдүүлээ. Эрх зүйн орчны сайжруулах чиглэлээр гэсэн ийм одоо саналууд гарсан байгаа. Бидний зүгээс бол илүү дэлгэрэнгүй өөр арга хэмжээний саналтай нэгтгсэн тайлан
дүгнэлт, зөвлөмж, арга хэмжээний саналуудаа бол 9 сард холбогдох, хууль тогтоох байгууллагт бол өргүүлнэ гэсэн ийм одоо төлөвлөгөөтэй ажиллаж байгаа.